үдгийч хад би тодорхой байр суурь илэрхийлжээсэн. Өгн одоо намын мөрийн хөтлөрт бас суудсан юм. Эдийн засгт бас одоо бололцоо бий болж байна. За төсвийн орлого бас бийлж байгаа. Ийм одоо эрг өөрчлөлтүүд байгаа учраас хүүхдийнхээ хамрах хүрээг 100% болгоод, тэгээд энэ хүүхдийн мөнгөнд итгэмж олгох энэ хөтөлбөр хэрэгжээд энэ өнгөрсөн 10 жилийн хугацаанд нийт авбал зох хүүхдийн нэг 10 орчим хувь нь бол хүүхдийн мөнгөн тэтгэмж авдаг юм байна. Тэгээд тийм учраас бол ах хүсэлтэд гаргасан иргэдэд нь хүүхдүүдэд нь мөнгөний олгоод ингээд явбал үгэн зүй зохистой байсан юм байна. Тэгээ одоо энийг шийдсэнгүй л ерөн цаашдаа ойрын хугацаанд энэ асуудлаа нэгмөр болохгүй бол зөвхөн одоо хүүхдийн хамрах хүрээг нэмэгдүүлэх төдийгүй боломж олдох юм бол мөнгөний хүндүн тоо хэмжээг нэмэгдүүлэх ийм бодлогыг бол Монголын төрөө барих хэрэгтэй баха гэж би ингэж бодоод. Одоо энэ нийгмийн баялагын төгсөлрөг хуваарлын талаас бол энэ их чухал үр дүнтэй ийм хөтөлбөр байгаа учраас энэ талаас нь цаашдаа тууштай бодлого барих хэрэгтэй гэж би байр суурьтай байдаг. А ерөнхийдөө бол одоо энэ хүүхдийн мөнгө авсан ийм гэр бүлүүд, ийм одоо их хэцүүд ажиллах одоо ийм сонирхолгүй байна гэдэгт бол би санал нэг биш байдаг. Харин шилсэргээр энэ нийгэмд тэгш шударга өгсөн зарчим алдагдаад цөөхөн эсэг хүмүүсд нь одоо хит их хөрөнгөжөөд ихэнх нь одоо дунд тэгээд ядуу зүдүү ийм амьдралтай байгаад шалтгаалаад хүмүүсд ажиллах ийм урам зориг нь мохож байгаа гэж бодож байна. Би шуудрагаар бизнес хийсэн энэ улс орны нийгмийнхээ эдийн засгийг өөрчлөө тэр бизнес эрхлэгчтэй би хэлээгүй шүү. Энэ төрийн эрх мэдлээр дамжуулж хөрөнгөжиж байгаа хэд хөрөнгөжиж байгаа энэ хэсгийг л хэлж байгаа. Нийт иргэд чинь одоо хөдөлмөрлөх ийм урам зориг нь мохохын зэрэгцээгээр адилхан одоо хамтдаа бизнес хийж байгаа бизнесийн салбарын чинь бас урам зориг нь мохож байгаа шүү дээ. Энэ бол бодиттой ийм асуудал. Тэгээд ийм учраас эдийн засгт гарч байгаа нааштай өөрчлөлтөө улам одоо батжуулаад эдийн засгийн өсөлтөө хангаад тэгээд одоо томоохон орд газруудаа эдийн засгийн эргэлтэнд оруулах юм бол тэндээс бий болж байгаа баялагийг нийгэмдээ одоо тэгш шударга хуваарлах энэ хэлбэр нь бол хүүхдээр дамжуулаад өрх гэр бүлийнхээ амжиргааг нэмэгдүүлэх ийм зорилт болох ёстой байхаа гэж ингэж бодож байна. За хүүхдийн мөнгөн тэтгэмжийн энэ хамрах хүрээг нэмэгдүүлэхтэй албатай их хурлын шийдвэрийг хэлцэжээ. Одоо өнөөдөр бидэрт нэнд тэргүүн тулгумдаад байгаа асуудал бол ажлын байрыг яаж нэмэгдүүлэх юм бэ? Тэр иргэдийн одоо хөдөлмөрлөх, ажиллах энэ одоо урам зориг нь унтраад байгаа, энэ мохоод байгаа энэ байдлыг яаж сэргийх юм бэ гэдэг дээр төр бодлого гарах. Зүгээр одоо ингээд ажлын байрыг бид нэмэгдүүлэн 40 мянган одоо ажлын байрыг нэмэгдүүлнэ гэдэг нэг ийм хуурай хоосон тоо тавьчаад лозгноо суугаад байх биш. Энэ одоо бодлого цогцоор нь авч хэрэгжүүлэх ийм зайлшгүй шаардлага бидэнд тулгараад байна гэдгийг би эцэст нь хэлье. Баярлалаа.